Улсын хурлын гишүүн Асандан Бочрыг улсын хурлын гишүүний бүрэн эрхийг хэрэгжүүлж явах хугацаанд хүнс хөдөө аж ахуйн хөнгөө үйлдвэрлэлийн сайдаар ажиллаж байсан Бацэрэгт нөлөөлж жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас Сафир Стаун компаний нэрээр 1.2 тэрбум төгрөгийн зээл авсан гэх хэрэгт буруутгаж байгаа. Түүнийгийн буруугийн шүүх хурал 7-р сарын 30-нд болсон ч өмгөөлөх шүүгдэгч хоёулаа ирээгүй учраас шүүх хурлыг өнөөдрийг хүртэл хойшлуулсан юм. Тэгвэл түүнд холбогдох 2-р шүүх хурал өнөө өглөө 9 цагт эхэлсэн ч дахин хойшлолоо. Засаг цусны шуурлан мөн хөлм тусгай ангийн 22-ын 1-р зүйлийн 3-р хэсэг буюу улс төрд нөлөө бүхий этгээд бусдад давуу байдал олох гэмт хэрэгт улсын хурлын гишүүн Асандан Бочрыг толгойдуулан яллах үйлдэл үйлдэж ирүүлсэн хэргийг Баянзүрх дүүргийн эрүүгэргийн анхаарчны шүүх 2020 оны 6-р сарын 15-ны өдөр хүлээж авсан. За 20 оны 8-р сарын 12-ны өдрийн 10 цаг зарлагдсан гин бүрэн шүүх хурлаанаар за шүүгдэгч Дан Бочрыг нэмж өмгөөлөгч авсан. За уг өмгөөлөгч нь хэргийн материалтай танилцах хүсэлт гаргасныг шүүх хүлээ авч шүүгдэгчийг өмгөөлүүлэх хэрэгээр хангаж шүүх хурлааныг 2020 оны 8-р сарын 19-ний өдрийн 9 цаг хүртэл хойшлууллаа. За шүүх хэргийг хүлээж авсан өдрөөс хойш шүүгдэгч болон түүний өмгөөлөгчийн гаргасан хүсэлтээр шүүх хурлаа энэхүү 2-р удаа хойшлж байна. Тий, шүүх хурлаа урд нь авсан өмгөөлөгчнөөс татгалзаад шинээр өмгөөлөгч авсан учраас хэргийн материалтай өмгөөлөгчийг танилцъя гэсэн. 10 авцтай хэрэг байгаа юм байна. Тийм учраас шүүх хурлаа нэг хойшлчих. Нийслэлийн прокурорын газраас түүнд эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 3-1-р зүйлийн 2, 3-4-р зүйлийн 1-р зүйлийг журамлан, мөн хуулийн тусгай ангийн 22-1-р зүйлийн 22-1, 3-р хэсэг улс төрд нөлөө бүхий итгээд бусдад давуу байдал олгохт холбогдуулан өнгөрсөн 4-р сарын 8-ны өдөр яллах дүгнэлт үйлдэж ирүүлсэн 9 хавцс бүхий эрүүгийн хэргийг Баянзүрх дүүргийн эрүүгийн хэргийн ангийн анхан шатны шүүх 6-р сарын 15-ны өдөр хүлээж авсан юм. Шүүх хэргийг хүлээн авсан өдрөөс хойш шүүгдэгч болон түүний өмгөөлөгчийн гаргасан хүсэлт шүүх хурлаан ийхүү 2-р удаага хошиллоо.